болоын ялалтын түүхэн дадан жилийн өдрүүлж дараах номероо үзэгч та бүхэндээ бэлэг барьж байна. Тэгээд халагддаг юм байж аа. За шинэ форм ямар вэ? Бас сайхан байлгүй яах вэ? Цоошин хувцас хайх нь биш тий. Харин тийм ээ. Ойлгохын зэрэг. Тий. Өнөөдөр хэдэн оны хэдэн сарын хэдэн? 1938 оны 8 дугаар сарын 4. Өнөөдөр ямар өдөр вэ? Цоны өдөр. Аа. Бодлоо бодлоо. Халагдах өдөр. Цэрэг халагдан тийм үү? Харид. Галт хоног 3 жил ажиллаа шүү дээ. Хилээд явахгүй яах вэ? Баяр мөн ярьж байгаа байна. Байна. Эрдэнэ цааныг байлдахын төлөө болсон юмд явж илээ тэр үү? За хоёр голоодод ярих. Хилээ. За. Байлдагч Баяр Магна. Би. За зэрэг барь да. За халагдлаа да 3 жил аа. Дороо юм аа нэр. Ном. Хөн. Өнөөдөр цэрэг халагдах өдөр тийм үү? Тийм. Бид тэр халагдахгүй. Яс. Хил дээр нэг бодлын болоод байгаа юм шиг байна. За, тэгээд энэ ангиас бид дөрвийг сонгоод хилийн тодорхой зурвасыг 3 сарын хугацаанд хамгаалах маш чухал нууц даалгавар хэрэгсэ. Тэнд очиод байлч магадгүй ш ойлгсон. Байлтаа. Тийм ээ. Ой, чиг зэрэг гэдгийг харууллаа. Байлтаа. Яа. Юу гэсүг юм бэ чи? 3 жил чи одоо 3 сар нэмээд ах тийм юм бэ чи? Ийм сонир зэрэг ингэж юу хийсэн юм бэ юм? Зүгээр шүү дээ. Эх орон бидний дуудаж шүү дээ. Тэг намайг дуудаад ахтай яд юм чи. Та гурвыг л дуудана юу гэсэн юм? Ямар сони юм бэ? Танаа ээж чинь зөвшөөрөөд өөрөө гараа бисгээ зурцсан байлээ. Ээж ирсэн байгаа юм уу? Ирсэн байгаа. Ямар сони аа. Хэзээ юм гэсэн? Эгээр эндээсээ шууд хөдлөнө. Та нарын ар гэр бүлийг бүгдэнгээ дуудсан байгаа. За. Уулзалтаа маш товчхон ингэж хөдлөн шөлдсөн. Ойлголоо. Манай найз өх ирчихв. Ирсэн. Дуудчих. Чи баярлахгүй яах юм чи хөрнө хамгаална. Гавьяа байгуул нэг чирэхэн. Чи гоёмцтэй чи бодлоо аа. Яах нь чи гоё л даа. Байх чи бодлоо байх. Хөөе. Чи хилээ манжахта юуны тухай бодох уу? Би юу? Тий. Эх хөрнө бодно. Ард түмнээ бодно. Газар шороогоо бодно. Өнөөдөр чамаа бодно. Сана. Чи хинийг нэг санах уу? Санна. Хинийг. Найс нөхдөө санна. Ад хуваасаа ингээ санна. Би ард түмнээ санна. Өдөр чамаг санам. Зана, чи тэгээд намайг орхоо явах гэж байгаа юм чинь захиж хэлэх юм байгаа үст дээ. Чамтай хэлэхгүй хэндэ хэлэх юм бэ үст дээ. Йой, тийм байлгүй дээ. Гэрлээ. Юу? Сонор сэрэмжтэй байгаараа заяа. Тагнуулууд орж ирж магтгүй ш. Чи ардаа сонор сэрэмжтэй дэвшүүлээ. Би хилээ манаад. Хоёлаа хамтраад эх хөрнөө хамгаална ямар үстэ хаа? Зана, чи явахаас өмнө надад нэг 3 хүү хилээ авчих тийх үү? Юу гэсэн үү? Хараа. Бэ чэ хэ гэр хэлсэн 3. Бэ чэ хэ. Бэ чэ хэ. Би чадварлаг хилчин. Гэрлээ би ээ. Янзын хилчин болоод ирнэ заяо. Ингэрээрээ дүр медальтай. Хурд ирээрээ. Гэрлээ чи намайг хүлэн үзтээ. Хүлэнэ. За сав байтаа. Уулзалт дууслаа. Зана! Чи хинт хайртай вэ? Эх орондоо хайртай. Чамд хайргүй байна шүү дээ. Хоёлаа сууч. Аа? Тогсон юм аа, тогсон. Чамд хайртай би мэдлгүй яхав те. Нэрээ юу? 3 жил хамт байлаа шүү дээ. Өдөр өхөн чиний тухай ярьтээ. Тийм үү? Одоо 3 сар ойлгсон. Зана! Күчиж яунд орж олж байгаа дэ чи хүмүүс чи? Хүмүүс баг сургалт явчихээ дахин зэрэг яв гэж явуулчаад. Одоо бүр өхөл рүү явуулчих шүү дээ чи. Күчиж чинь ямар сони юм бэ чи? Авч зэргийн хүн байсан. Өвөө чи зэргийн хүн байсан. Одоо чи зэргийн хүн болохгүй яад гэж. Тэр хай над ямар хамаатай юм. Хүн болго өөрийнхөө юу тавлан гараад явах ёстой үсттэй. Күчи чи ямар хашаа юм бэ чи? 3 сар явчаад ирэх юм чи чи бүхэл бүтэн 3 жил явах гэж байгаа юм шиг юм яриад байгаа юм. 3 сар үтэл 3 секундэд бодуулаад үхэн за. Күчи ишгүүгээ юм өхөл рүү явуулдаг юм байх юм багта. Күчи их харьяа тарга хэлэг юм болох ч байгаа юм байна. Юу тарга байт юм? Центр хийдий багч лээ. Күчи чи амтг хүн сонсчлаа шүү дээ. Яа яа Маниг аваад явчих. Үхээр орнаад гарч яах вэ? Аваа яваач. Сачаар. Дөөн өгч идэ. 3 сар шүү дээ гэчмэ. Ойлоод явах бай. Егэлги, егэлги, егэлги. Аавын мохогт нь аавыгаан гаргаж өгөх гээд ирсэн юм уу? Яа батар тэр, яа батар яа. Йоо хөөхтэй үрц. Миний хөөхт. Хиний? Миний? Чи 3 жил эндээс огт толтойг үзтээ. Тий. Ягаар чиний хүүхэд. Манай агуул энэ хүүхэд чиний хүүхэд шүү л гэж хэлсэн шүү дээ.
За тийм ээ, тийм чиний гойж болох юм. Манай аваас гарсан юм чи миний л хүүхдээ нэстэ тий. Ээ, тэгэ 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 тэгэ. Наттай адилхан байна хартай. Амар адилхан байна. Эш, хүүхдээ нэр өгсөн чи хоёрхан нэр байна. За. Нэгтгэн өш тий. Сумны хонгоо. Хоёр дахь нь Тэнсэн сум. Тэнсэн сум нь яг анх юм байна. За. Яг өлгө, яг өлгө. Аав юм уха Тэнсэн сум нь хаана байгаа юм? Чэн наагаад байгаа юм уу? Замзайлаараа тавиулж дээ энэ. Цэргүүд. Чи ямар юм даамдаг үлээд байна? Та нарт ямар хамаатай юм? Ном. Хөө. Яг хэлэхдээ бүгдийг хангасан. Хангасан. Өвөл зүний хувц бүгдийг авсан. Авсан. За тэгэхээр ангийн дарга сүхэ өрийн бир өрж тавхын тал ургуун ойлгосноо? Ойлголоо. Тасаг ном хүн зэрэгт тунда модно ус зогс. За цэргүүдээ сонсцгоо. Өнөөдөр Японы түрэмгийлэгчд Эх орны нэн гадар шороон чунхаарч хилийн тодорхой хэсэг бүсүүдээр довтлон орсон он заяултай байдлыг үсэт байна. Тиймээс эх орн таадамд итгэл хүлээл гэж хилийн ноцтой шугам руу 3 сар явах тушаал өглөө. Байлдагч мөх сайхан билнэ үү? Би билээ. Байлдагч ган зөрг билнэ үү? Би билээ. Билээ. Байлдагч. Байлдагч баяр мөнгнө билнэ үү? Билээ. Тасаг ном хүн баруун тиш эрэг эх орны тургыг манаас алхаад мар. Хэний зүг юуны тунд хэний төлөө цэргээр чүү. Бүгдээ тэнэв шин тэв. 1940 он 2 жилийн дараа чи 2 жил гарсан болоод байна. Ийм сонин зэрэг ингэж ярид юм дүү. Энэ нэг юм мансан чи яаж авэ гэж чи яаж гэж. Хоо хоос ингэ тал ингээд манаад мэдээгээд гэсэн. Одоо намайг нэг Япон шагаагаад байж байгаа шүү дээ ойлгомжтой. Хохтараа л би шууд өгөх нь шүү дээ ойлгомжтой шүү дээ. Тэгэл намайг хэрэш шүү нохо идэл би тэгэл хинч биш дэмт ингээд эндээ үлдсэн шүү. Ийм сонин ээж гэдэг юм. Яа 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 яа. Харин гинтүү юм ань. Миний амьдралд ийм тохиолдож байгаа юм. Тохиолдож тохиолдож гэдэг ийм муухай юм надад тохиолдоод байгаа юм. Өө чи ямар ээж вэ? Яаж байгаа юм чи хүн очиж байгаа ичих юм. Чөөр үзэж ташлаач чи. Хэмэт чи мэм мөөгд очиж хэрэгтэй яа тийм ээж. Өө чи ямар юм байгаа газар яриад байд юм бэ? Өөр хинтэйгээ ярих юм чи. Индүү юм. Олон чи хүн очиж байгаа ичих юм чи. Ноо хөө. Монгол улсын дархан хэл тавина уу? Өөрө харахгүй юу чи. Тавин л байгаа үстэй юм чи. Байлдагч баян мөнгө ноо хөө. Монгол улсын дархан хэл тавина уу? Аймаар тавина бэ. Тавина л байгаа үстэй эн чин. Өдөр болгол ингэж асуух юм зүгээр. Шал дэмий юмд явсан юм баггүй анхнаасаа ингэж. Энийг бид нар мансан чи яадаг. Эний орд нохоо авчраад тавьчихвал хамаагүй дээр багтна. Нохоо чи адаглаад гүлгэлээд үрчээд яваад байгаа байхгүй. Бид нар ч ямар үржил байхгүй ингээд мэдээг зэрэглээ хэрэгтэй суугаад байгаа байхгүй. Ийм сонин зэрэг ингэж юу хийсэн юм бэ? Зүгээрээ дээ хөө. Эх орон хэрэгтэй уучраа л бидний энд байлгаж байгаа шүү. Нэг л тушаал ирээд бууж таараа ойлгсон. Наа нүхний харж байгаа юм. Чи одоо ам нэг л үхэл хагас ярих юм. Юмд чи нэг амны бэлэг дэмбэрэл гэж байд нь шүү ай. Чи яргнаа. За яг. Хайста чи үтер одоо ингээд хоёр Япон шагаагаал байж байгаа ойлгомжтой. Хохтараа л хоёулаа нам үхэл тэгэл нохо шив үйдээ хайста юм. Гэж юу вэ? Юу вэ? Шоу вэ, шоу вэ. Алантаа мо хоёр шоу минь. Хуайд гайчих мо хоёр шоу чи. Чи ота шоунаас ингээд хагаад байлаа тийм ээ. Энд чи ингээд сом шиг ингээд ороод ирж байгаа юм чи яах юм чи? Диндүү юм аа. Наад өгөл хасна тагж ярихгүй ш ойлгосон. Хаштаа л өгөхөөс хойш ярилцсан зүг ш. Дөрв мөртэрс гурвыг налаад ичлээ шүү. Одоо нэгийг наалж идэл өгөх юм байна дөө. Гарцаагүй л өгөх юм. Чи болчоо чи. За чи 100 наснаа. За одоо. Аан явсан уу яасан? Өгөх ээ биз.
Энд чи юу ярих вэ те? Хайштал үхэх юм чи наан ярьч л байсан дээр шүү дээ. Гарцаг юм дээ. Сони муу ёртой хог шүү. Оо, анчи маань ирж явна. Заяс юу агна? Оо, хоёр гөрүүл нэг могой. Байлтил та. Юу ч ихгүй бодох юм. Тушаал ирээгүй шүү дээ. Байлч ирсэн байгаа шүү дээ. Гэхдээ өөртөө дайрж ороод хурдхан үхчихье амар зүгээр. Чи одоо болчооч нэ чи. Чи хоёр төв налхна чаач яв. Нэг их байлтий гэсэн юм бахи. Чи наад ус хэсгээ янзлуучаад энэ тухай яа. Зүгээрээ сэтгэл зүйн дайрлтай. Дайсан харлаач очлоо буудлаа. Гоцгийн чанартаа ургуулад байгаа байхгүй юу? Бурхан хүн тэгшим заяахгүй юм да. Заримд нь ус носыг хайр нэг өгчөө заримд нь нэг ч ялгас байхгүй. Үххийн хооронд үсээр яах вэ? Чамтай ч ярих ч юм болтохгүй. Харин хайштай л үхэн шүү дээ. Ингэ гарцаагүй шүү. Ууш найзраа зүгээр очих өөрөөсөө хил болж бужигнуулчих буцаа ороод ирэх үү? Чамаг чи хил хамгаал гэж явуулсан юм байна. Тайлбар өгч шүү дээ. Гяс үхчихэд нэр ахи төрхөн бодёо нэр. Цэргүүд төгшөө. Хай ушоо. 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 Хуй. Дайсан! Уху! Хучаа! Бутчи, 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 бутчи. Өөрөө бодож, хүнөрөө бодож гэдэг. Бутчи, бутчи. Ай, чилдэж. Аюу шоуа. Юу хүү болоод. Байран зур магнахаа явчихсан чи хилийн зур тоглыг мүлгөө болдгоо. Харсан чи энэ муу хучаа. Хүүе, чи хоёр жил дөрвөн биенээс өөр цаар хараг. Ямар гоё юм бэ? Хятад гэдэг чи ийм хүн байдгийн биви. Биш тэг ийм жоох юм бодоод байна. Ингэнэ. Байлдааны цагийн хуулиар бол амьд хил олдсон байцаах хэрэгтэй тийм үү? Тийм. Байлдагч хаан зэрэг. Бэ. Энэ хятадын хэлсэн үг бүрийг сэжлэхийг бодоор мэдв үү? Ойлголоо. Би байцаалаа өгнө. Байлдагч Эрдэнцан. Бэ. Хэрвээ энийг үг дуурахгүй чи яргал. Баярлалаа. Одоо бишээ. Чи байж ил дээ. Аюу шоо. Манай хэлийг яах гэж авч ирж ирсэн. Аа надаа муу махгүй. Би олоо хүүхэд та намайг битгий алуваа. Юу гэдэг юм бэ? Бөөнөр орч та нарын хоолоо хэрчнэ гинэ. Нүдэд ухаа. Чи байж байгаа чи. Бутчи. Бутчи. Байцаа чи. Тэгэхээр энэ чи яаж хилэм алдсан? Аа би тарайч өхөө. Би газар уухда үр хийнэ. Ургац зурагда. Намайг битгий алуваа. Юу гэдэг юм? Та нарыг унтчих чи бүгд чи хоолоо хэрчээд газар уха булчна гинэ. Бутчи. Байгаа чи. Зүгт яа. Бутчи. Байцаа чи. Хай. Чи манай хэлийг яах гэж давсан бэ? Яг ойлгохгүй. Энтэй ойлголцох юм байна л да. Хүүхи. Наад аппарат ялсаг юм. 2-3 кадр байгаа шүү дээ. Хүүш гадаа түнтэй зураг авах бол юм. Биш. Яах болчихсон. За тийм. Усхайгүй нөө. Баяртай гоё. Аа. За анхаар. Яа, за гэрлээд үзүүл юм та. Би ч жоохон дараахан даруулна. Анхаар. Чи ахуулчаа, ийм боломж гарахгүй гэлт. Хурлаа чи. За энэ ч баг өхлийн сүлийн мөч гэдэг зураг байхаа та. Би ёстой нэг муу ёртой амт шүү. Чи ойртой төсөөч зүгээр ингэ бий чи. Анхаар. Хай өшөө. Ээ. Хоолой чи юу байрлал даруулчих ингэ чи. За за энтэй бол хааштай хил ам олцох юм байна. Байлгах цаг зэрэг. Би. Энийг аваад юу? Ойлголоо. Алхам чолдож болохгүй шүү. Юу цавчгүй харин ойлсон уу? Ойлголоо. Алхчихаа зүр хоосон ч гэсэн нэг бод хоргоогоод арчилтаа. Энэ ямар ядархаа те. Тэхүү. За биш үл. За баярлаа. Хай! Пан энд ундаш ойлсон уу? Пан! Пюн! За баярлаа. Энэ ганцаараа яриагүй нэг илжгтээс илжг нь яах вэ? Илжг ээ? Аа. Хам төр. Ойлголоо. Аа шоо. Бачи яваад агс санга шарж ялгсан. Тамо ярдлаа. Шалт ими зогч ир гэсэн. Амьд хэл олцол ойлгож ирв. Үххийн хорд наадхараа яах вэ? Тавиад явуулаач. Аа хөн. Хурдан эргэж ирээрэй өвцөн байж магадгүй шүү. Мэнгэсэн 180 он. 40 жилийн дараа
суусан юм байна сүхгэ дарга. Би чамд нэг юм өгөөд ий гэж бодсон. Энэ хавд уу? Юу яа, тэгвэл хоёлын ярилцлага үргэлжлүүлье. За тэр. За. Хэдийн дөрөв булан маань үргэлжилж байна. За энэ бол 1938 онд Японы төрөмгөөлөгчдийн эсрэг тулалдж байсан Талхын голын нэг бүс газар л да. Тэгэхээр би харж ийн л да сүхгүй. Энд чинь ямар ч гол ус мөрөн гэж алгаа тэдгээр залуус минь одоо яаж явах вэ амьдэрж исэн бол? Би одоо олох хайх тий. Энэ их хайх төр хэлсэн цэл газар яаж усундгүй тулалдж байсан юм бол? Ястай нэг их орно гэсэн зориг төвчээр ярил байлдж исэн баах та. За тэгэхээр их орно гэсэн зориг төвчээрээр байлдж чадсан тэдгээр залуусынхан яг байрлаж исэн тэр газарт нь очиж сонирх ээ тэхүү. За тэгтээ. Арей дэндүү юм аа. Гурван сарч ийм олон жил нэг хүний махлаа гэтэл хөчгөлсөн газар шээ. Одоо намайг шахаж ирсэн Япайд хэн гөгширсэн л байгаа шээ. Чи намайг алчаач алчаач хүн махлаад байх юм нэр. Дэндүү юм аа нэр. Баялдагч баяр мөнгнэ. Өөв. Хатав өөв. Нам хон намхрах чөлөөлөг. Залуу байхад намхардаг л байлаа зүгээр. Монгол улсын дархан хэл тайвна уу? Амар тайван байна. Харвас тайван байгаа үстэй. Би одоо хил манжаага хилч мэтэлгүүр манжаага манаач шиг болоод байна. Ямар цалин байхгүй зэрэг зэрэглээ ширтэл ингээд үлдэр илэрээ. Сурах хэмээ байна уу? Эх хорон хэрэгтэй учраас л энд байлгаж байгаа байлгүй дээ. Ямар хэрэг вэ гэх юм. Нэг л өдөр татан боогдно ахаа. Наа нүхний харж гарцаагүй. Чи одоо нас дээр гарлаа наад яриага орхиоч. Чи 500 наслнаа. Диндүү чамтай ярих ч өслөх. Хоол цагаа ич уу да эрдэнэ. Таны гандан буурдгоос хэрэг гэдэг чинь юм да. Чамаг арахаар нэг Орбинзон Крузо сарандраад ах. Дээр үйд дайраад ороод ухцсан болоод өдөө дахиад төрөөд 20 настай явж яахгүй. Диндүү юм. Оо яртай юм чи яах гээд байгаа. Бос чи. Уххи хор нэгнийгээ ингэ зайг нэг шаардлага байж дүү байд. Далай. Өвөө. Хоол аваад ирэх үү. Энэ нэг юм намайг 40 жил туулаа. Олдгүй бах та. Мах уу юу? Аа за. Хой хоча. Манай зогсож байж. Би чамаг буудна нэг сайхан сэтгэл сэргэх үхэн шүү чи. Ойлгосноо? Аа. Панг! Ээжи! Сайхан боллоо. Энэ нэг амьтны юунд ингэж хийдэг юм бэ? Дайсан л бол дайсан шүү дээ. Энэ чинь бас биднэрт буюу үлдсэн амьтны шүү ээ. За танараа гэж бай. Бид нэг гүтэй байсан. Энэ урдаас нэг илжигтэй ирсэн. Одоо энэгээр дүүрэн лууснууд. Хиний ач хавья далагийн ач хавья шүү. Нэрэл тэр луусны чимхаар өдий хүрлээ шүү. Ядаж нэг малын мах идээд өхөд далд орох юмсан да. Гэхдээ чи одоо ич шууш шүү өглөхээр дуусан ямар муу яртай юм бэ? Чи мянган наснаа. Аа мах болцаа. Энэ арай өөхтөн маа ирдээ чамд. Чиний гараас итэхгүй ах. Энний гараас итэх. Тама. Чамаас л авна. Төгшөөр. Тэлтэр чигчээд. Төгшөөр. Төгшөөр байр байр та. За. Нэг чиг нь яг энд байрлаж байсан. Яг энд үү? Аа. Одоо тэгвэл хүн амьдрд юм шүү. Хүн амьдрна гэж баймааргүй. Байна аа энэ чи. Мах бай. Гараг. Ээчээ. Та нар Монгол улсын дархан хэлийн хориотой бүсийг зөвшөөрлгөө нэгтэж орж ирлээ. Юу ч содов. Өөрчлөөрэ сонингоос ярилцлага аваа явьж байгаа байхгүй баха.
Энэ чинь мөнгө сайхан уу та? Эрдэнцаа, Баяр Магна, Данзөрг. Та нар чинь одоо утлаанд байгаа юм уу? Сүгэй дарга та. Сүгэй дарга. Татан болох тушаал. Ирээгүй л юм шүү дээ. Яа халаг гэж. Цэргүүд нөө өмхөн. За цэргүүд ээ. Японы арим манайханд бууж өгч ялагдсан. Одоо дайн зогсож инх цаг ирсэн болохоор гэр гэртээ харьж болно. Та нар тушаалаа сайн гүйцэтгэлээ. Мэдлээ гүйцэтгэ. Нэг л өдөр тушаал ирээд гоон гэж хэлсэн баха. За ямар ч байсан. Амьд минь гэртээ харих нь харьхал юм шиг байна. Ачхад моо ээч минь цайхан чанаал хүлээж суугаа бах та. Аччихагаад чарандаан сургуул сорндаа. Одоо нас чи хитрээ байлгүй дээ. Сурахад арайтдгүй юм аа. Өөр хэм үү гэрлээ маань намаага хүлээж л байгаа бах та. Би ястаа тэнийг толгоо. Тэр бэ чэ хэ гэдэг чинь одоо бодох нэ. Би чамд хайртай гэсэн үг юм байл лээ шин. Чи чинь би чадварлаг хэлчин гэдгөө гэдээсэн. Одоо халагдаж очиход өндөр уулын орой дээр гарч байгаад байдаг чадлаараа гэрлээ би чамдаа хайртай гэж нэг ойрлохоо мэдээ. Тэгж ягаад гөөдөлчүүл юм. Ноёр. Агас юм аа. Айда. Төрсөн ганц үр маань ч мундаг хэр болсон даа. Ганзэрэгөө. Тэр хөөгч нь юу? Чиний хүүхд юм байлаа шүү дээ. Тийм ээ. Цэргүүд. Ном хон. Монгол улсын дархан хэл. 50 байна уу юу? Сайн.